Ер нь бол яг энэ цагаан сар үед бол эрс ачаал ихсэн. Одоогийн байдлаар харьцангуй багасч эхэлж байна. Цагаан сарын дараах бол одоо шинийн тавнаас хойш багасч эхэлж байна. Шинийн таван дотор бол том төв өсөлт асар их ирсэн байна. Одоо орнуудаас тэр арт дотторч гэсэн авах тустууд маш их ирсэн. За 2017 оны 2 сарын 10-ны өдрөөс хойш нийт 17 зөрчлийн материалыг хүлээж аваад хянан шийдвэрлээд байна. За эдгээр зөрчлийн материалаас 17 хоноос 7-10 хоног бол 8 7-оос за уучлаар монтажлж байна. За 8 хоног 7-оос 10 хоногийн хугацаагаар баримтлах шийтгэл. За 5 хоног 10-аас дээш 20 хоногийн хугацаагаар баримтлах шийтгэл. За 4 хоног 20-оос дээш 30 хоногийн хугацаагаар баримтлах шийтгэл тус тусна утсан байна.